Эрүүл мэндийн салбарт ерөнхий сайд 110 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийн гэдгээ илэрхийлээ. За өнгөрсөн өдрүүдэд төрөх бүх эмнэлгүүдийн ор шинжилгээ гэж дууссан байна. Энэ ондоо багтаж эхнийхсийн эмнэлэг төрх өрөөнүүдийг хөгжингөө орнуудын жишээд хүргэж бүрэн засаж тохижуулахар төлөвлөд байна. Амарчих газруудад хил хийгдсэн хөрөнгө оруулалтаар улсын хэмжээнд төрөх болон төрсний дараах бүх орыг шинжилжээ. Тухайлбал их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн 496 ор хуульчирч муудад байсныг шинжилсэн байна. Мөн нөхөн үрчгийн зөвлөх поликлиник болон хүүхдийн зөвлөх поликлиникийн өргөтгөл 1987 онд ашиглалтанд орсноос хойш иж бүрэн засвар хийдэг байна. Иймээс тус төвийн бүх барилгын их засварын зэрэг нийт 45 тэрбум төгрөнг оролтыг шийдвэрлсэн байна. Тоног төхөөрөмжийн шинжилгээний дүнд Монгол дэмжлэгддэггүй байсан дөрвөн төрлийн мэс засал эмчилгээг ихтийн эрүүл мэндийн үндэсний төвд хийдэг болжээ. Энэ ондоо багтааж ихнэлсэн эмнэлэг төрөх эмнэлгүүдээ хөгжингөө орнуудын жишиг түргэж бүрэн засаж тохижуулахар төлөвлөсөн байна гээ. 1-р нь 6 сарын 1-нд гаргасан шийдвэр болон өгсөн үүрэг даалгаврынхаа билтийг газар дээр нь нэгтэлж аав. За дараа манай их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв бол олон улсын загвар хэмжээний төв болох ийм одоо томоохон зорилтыг бид нэр дэвшүүлээд шаттай үйл ажиллагаануудыг хийгдэж байна. За өнөөдрийн төвшөнд бүх одоо тийм ээ төрхийн орнууд үндэсний хэмжээнд одоо солигдсон ийм дэлхийг надад өгч байгаа. За цаашдаа том төхөөрөмжүүд солигдоод за мөн төрх байрууд бүгд солигдох шинжлэгдэх ийм одоо томоохон зорилтыг тавиад зин газар ажиллаад явж байна. 2020 оны эрүүл мэндийн тухай хуульд өөрчлөлт орсон. За энэ хуульд ямар өөрчлөлт орсон гэхээр эрүүл мэндийн байгууллагууд гүйцэтгэлээр буюу нэг бодлогын тогтолцоогоор явах юм хуулийн өөрчлөлт орсон байгаа. За энэ хуулийн хэрэгжилт нь 21 оны 3 сараар эхэлж Монгол улс даяар хэрэгжиж эхэлсэн. За үүнтэй холбоотой эрүүл мэндийн байгууллагууд нэг бодлогын авахчийн тогтолцоон шилжиж гүйцэтгэлээр санхүүжих, зэрэг гүйцэтгэлээр санхүүжих нэг давуу тал буцаагаад одоо ажлын нийгмийн асуудал, тоног төхөөрөмж гэх мэт одоо маш олон давуу талыг бол энэ салбарт авчирч байгаа. За дээрээс нь 21 оны улсын төсвийн тогтоглоор нийтдээ бол 230 гаруй тэрбум төгрөг багтсан. Өмнөөс 4 сая ерөнхий сайд хэллээ. 110 тэрбум нь зөвхөн эрүүл мэндийн байгууллагуудын тоног төхөөрөмжийг чадварчлуулах цаашд бэлэн байдлыг анхаарах зорилж одоо зөвхөн энэ тусгайлахаа залттайгаар хийгдсэн. За өнөөдөр бас энэ маань одоо ингээд биелээ болж одоо ялангуяа эхний ээлжинд лавлгаа шатлал буюу одоо энэ их барихын тусламж үйлчлэгээ, хүүхдийн тусламж үйлчлэгээ эмнэлгүүдийг одоо энэ тоног төхөөрөмжүүд маань нийлүүлэгдэж байна. За өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд их барих төрхийн тусламж үйлчлэгээ үзүүлдэг эмнэлгүүдийн ор, өвчтний ор болон үзлэгийн ор, эмгтээчүүдийн үзлэгийн ор, төрх орнууд бол 100% шилжлэгцээ. Ерхий сайд Оюутны их нэрэн эрүүл мэндийн салбарт нийт 110 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр босныг тэмдэглээд улсын хэмжээнд иргэдэд тусламж үйлчлэгээ үзүүлж байгаа төрөх эмнэлгүүдийн өнгө төрхийг бүрэн шинжилж, бүрэн сахимжуулж, их нэрэн эмгтээчүүдийн эмнэлгүүдийг дэлхийн жишгт хүргэхийн төлөө засгийн газар онцгой анхаарч ажиллана гэлээ. Мөн эх 5 дугаар сарын 1-ээс Монгол улсын иргэн бүрийн гэрт илрүүлгийн иж бүрэн онцлогоонд хамруулах ажлыг улсын хэмжээнд зохион байгуулна. Эрүүл мэндийн салбарын удирдлагууд бэлтгэл ажлыг хангаж ажиллахыг үүрэг болгосон.